Монгол Улсын ерөнхийлөгчийн 8 дахь удаагийн сонгуул Монгол Ардын намаас нэр дэвшигч хүрэлцэх илт давуу байдлаар ялд байгуулж Монгол Улсын 6 дахь ерөнхийлөгчөөр сонгогдлоо. Түүнчлэн 6 жилийн хугацаанд бүрэн эрхтэй анхны ерөнхийлөгч болж байгаа юм а. Энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуулийн гол онцлог нь 2019 онд батлагдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу явагдсан. Түүнчлэн сонгуульд нэр дэвшигч нь Монгол Улсын уйгуул иргэн сүүлийн 5 жилийн хугацаанд Монгол Улстай оршин тогтносон 50-аас дээш настай байх зэрэг шаардлагуудыг тусгасан. 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт 6 дугаар сарын 9-ний 07 цагаас өдрийн 22 цагийн хооронд зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэ удаагийн сонгуульд 2087 хэсгийн хороонд нийтдээ 2,41,866 сонгогч саналаа өгөхөөр сонгогчийн нэрийн жагсаалтад бүртгэгдсэн байна. Сонгуулийн эрс 22 цагийн байдлаар 52,78% байсан бөгөөд Сэлэнг аймгийн сонгогчид хамгийн бага буюу 39,61% эрсдэлтэй байсан бол Сүхбаатар аймгийн сонгогчид хамгийн идэвхтэй буюу 58,31% сонгуульд оролцлоо. Улсын хэмжээнд нийт 206,858 сонгогч саналаа өгснөөр Монгол Ардын намаас нэр дэвшигч хүрэлцэх 820,092 санал, ард түмэн намаас нэр дэвшигч эрдэнэ 72,394 санал, зөвхөн электролит эвлээс нэр дэвшигч Инхбат 242,692 санал авсан байна. Харин үүнээс 69,703 сонгогч нь саналын хуудасаа бөглөөгүй буюу альч нэр дэвшигчийг сонголгүй цагаан утсыг өгчээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд гадаадд байгаа сонгогчдын саналаар Эрдэнэт хамгийн өндөр санал авсан байна. Тодорхойлбол Монгол Ардын намаас нэр дэвшигч хүрэлцэх 1175 санал авсан бол ард түмэн намаас нэр дэвшигч Эрдэнэ 160 санал, зөвхөн электролит эвлэлээс нэр дэвшигч Инхбат 4,084 санал авсан байна. Хилийн чандад суугаа иргэдээс сонгуульд нэрт бүртгүүлсэн 7,394 иргэний 76% нь буюу 5,818 иргэн саналаа өгсөн байна. Саналын автомашины эрсийг баталгаажуулахын тулд сонгуулийн ерөнхий орооноос 100% гар тооллого хийсэн. Манай улсад сонгуул өгөх насны буюу 18-аас дээш насны 2,49,379 сонгогчийн нэрс байсан. Энэ нь нийт санал өгөх насны иргэдийн 59,35% эрсийг бүрдүүлсэн гэсэн үг юм а. 2021 оны 6 дугаар сарын 10-ны 15 цагийн байдлаар хүрэлцэх 823,326 санал авснаар энэ сонгуулийн 66,76%, Эрдэнэ 78,832 хүний санал авснаар нийт 599%, Инхбат 246,968 хүний санал авснаар уг сонгуулийн 20,33%-ийн санал авчээ. Харин цагаан сонголт буюу огт нэр дэвшигчийг сонгоогүй иргэд 71,937 иргэн байсан бол энэ нь сонгуулийн 592%-ийг эзэлж байгаа юм а. Төрийн байгуулалтын байнгын орооны хуралдаанаар шинэ ерөнхийлөгч хүрэлцэхийн тангараг өргөх өдрийн товыг хэлэлцлээ. Улмаар 2021 оны 6 дугаар сарын 25-ны 11 цаг 40 минутад цаг товлох тухай асуудлаар төрийн байгуулалтын байнгын ороо хуралдаж, байнгын орооны гишүүдийн олонхонд дэмжижээ. Ингэснээр ерөнхийлөгчийн тангараг өргөх товыг энэ сарын 25-наар тогтоох төрийн байгуулалтын байнгын орооны тогтоолын төсөл батлагдлаа. Ерөнхий сайд оюун эрдэнэ болон нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Базарнаар хөшгийн үндийн нисэх онгоцны шинэ буудлын ажилтай танилцлаа. Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудал ашиглалтад орох хугацаанд ковидоос хамгаалалтаар хэд удаа хошилсон. Одоогийн байдлаар ажил 85.1% яваа бөгөөд нээлтийг 7 дугаар сарын 4-нд хийж үйл ажиллагааг нь эхлүүлэхээр төлөвлөжээ. Шуурхай удирдлагын төвийг 34 үнийг бүрэлдэхүүнтэй байгуулсан бөгөөд энэ төв нь буян тухайгийн үйл ажиллагааг Чингис хаан нисэх онгоцны буудал руу шилжүүлэх ажээ. Нүүлгэн шилжүүлэх ажлыг 6 дугаар сарын 15-нд эхлэх бөгөөд буян тухай дээр байгаа онгоцнуудыг Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудалд байрлуулах ажээ. Эхний нислэгийг 7 дугаар сарын 4-ний 11 цаг 40 минутад Улаанбаатараас Токио чиглэлд хийхээр төлөвлөжээ. Ерөнхий сайд оюун эрдэнэ хугацаанд нээлттэй хийхийг сануулж
Үндэсний баяр наадмаар Монголыг зорих жуулчдын тоо нэмэгдэн, жуулчдыг ирэх боломжийг нь хангаж өгнө, түнчлэн вакцинд бүрэн хамрагдсан жуулчдыг хүлээж авна, мөн 7 дугаар сарын 4-нд онгоцны буудлын нийтийг хийнэ гэдгийг олон улсад зарлах хэрэгтэй. Бөөлгөн шилжүүлэлттэй холбоотой санхүүгийн ямар асуудал байгаа талаар засгийн газарт оруулахыг сануулж байсан юм а. Монголын үндэсний Олимпийн орны ерөнхийлөгч Төвшинбаяр тамгаа аваад зогтсон гэх мэдээлэл харахад нилээдгүй шүүгэн нарсан. Энэ талаар Монголын үндэсний Олимпийн орны ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгч Наранбаатар өнгөрсөн мягмар гарагт аль бие усны мэдээлэл өгсөн билээ. Тэгвэл Төвшинбаяр Монголын үндэсний Олимпийн орны тамгыг буцааж өгсөн байна. Мөн албан үүргийн албан ёсоор хүлээлгэж өгөхөөр болжээ. Цагдаагийн ерхий газарт албан хаагчтай холбоотой 172 өргөдөл гомдол ирсэн байна. Үүнээс 160 гомдлыг хуулийн хугацаанд шийдвэрлэжээ. Тодорхойлбол 45 гомдолд холбогдон шалгагдсан 79 албан хаагчид цагдаагийн албаны тухай хуульд заасан цахилгаан шийтгэл онгодуулсан байна. Мөн гэмтэргийн шинжтэй 10 өргөдлийг харьяаллын дагуу айдахтай тэмцэх газар болон урдан байцаа халбаны тусгай субъектийг үлдсэн гэмтэргийг урдан шалгах хэлтэс шилжүүлжээ. Цагдаагийн албан хаагчтай холбоотой өргөдөл гомдлын дийлэнх нь иргэдээс ирсэн байна. Нийт гомдлын 86 нь иргэдээс ирсэн бол 126 тусгай дугаарын утсаар ирүүлсэн 16, хууль зүйн дотоод иргэн яамнаас 11, төрийн албаны зөвлөлөөс 3, хүний эрхийн үндэсний комиссаас 4, прокурорын байгууллагаас 2, авилгатай тэмцэх газраас 14, цагдаагийн байгууллагын удирдлагын даалгасан 36 гомдол тус бүртгэгджээ. Дэлхийн 60 гаруй орнд амжилттай зохиогдсон BBC телевизийн бүтээл Одтой бүжиглэх шоуг Монгол телевиз албан ёсны эрхтэйгээр үзэгчдийн бүтээл болгосон. Тэгвэл 3 сарын турш үргэлжилсэн Одтой бүжиглэх шоуны ялагчийг тодруулах финалийн шалруулалт энэ сарын 6-ны өдөр болж үзэгчдийн хамгийн өндөр саналаар Баттүр Халиунаар шоуны ялагчаар тодорлоо. Түүнчлэн Одтой бүжиглэх шоуны ялагчаар тодорсон Баттүр Халиунаар шагналын 50 сая төгрөгөө нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн санд хамжуулах болсноо зарлалаа. Харин шоу зохион байгуулагчдын зүгээс хамтрагч бүжигчин Халиуныг 10 сая төгрөгөөр шагнахаар болжээ. Дархуулын аймгийн Хонгор сумын 2 дугаар багийн нутагт Мухрын гол гих газарт зусч буй малчтын хот бэлчээр дэсэн мал руу өнгөрсөн 5 дугаар сарын 29-ны өдрөөс 6 дугаар сарын 4-ний өдрүүдэд хүрэн байгаа дайрсан тохиолдлууд гарсан. Энэ талаар Дархуулын аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын дарга Батбаяраас тодруулахад бамруушаа дагуулсан 2 байгаа 2 удаа айлын хот руу дарсан. Нэг нь Мухрын голын хаваар айлуудаар сэлгэн усан бол нөгөө байгаа нь айлын бэлчээр дэсэн бирууг барьжээ. Түүнчлэн эрэгчин байгаа нь бэлчээр давж байсан нэг хон нэг ямааг барьж хаад маргааш нь дахин хот руу дарсан гэх мэдээлэл ирсэн гэлээ. Дархан аймгийн Мухрын гол, Хүүтний гол хаваар 3 жилийн өмнөөс баавгаа үзэгдэж эхэлсэн байна. Энэ талаар холбогдох шатны мэргэжлийн байгууллага аялал жуулчлалын яамд хүсэл тавьсан бөгөөд баавгааг төр хугацаанд нойрсуулсны дараа нутаг сэлгэх арга хэмжээ авах болно гэлээ. Ховд аймгийн Буян сумын харьяат зэвсэг түвшний 123 дугаар ангийн хөгжимчин ахлах ахлагч Даваа Жамц гараанаас гарснаас хойш 10 хоногт 450 км зам тулжээ. Тэрээр хоногт 40-с 45 км гүйх зорилготойгоор Ховд аймгаас Улаанбаатар хот хүртэл 1500 км замыг гүйцэтгүүлэхээр 2021 оны 6 дугаар сарын 2-ны өдөр гараанаас гарсан билээ. Даваа Жамц 3 сарын хугацаанд бэлтгэл хийсэн бөгөөд өдөрт 40-с 45 км гүйснээр 7 дугаар сарын 10-ны өдөр буюу Монгол Улсын төрийн далбааны өдөрт зориулсан цэргийн яслын жагсаалын үеэр Улаанбаатар хот Сүхбаатарын талбайд барианд орохоор тооцоолсон байна. Өргөн хэрэглээний АИ-92 шатхууныг литр тутамд 1990 төгрөгөөр худалдаж байгаа нь 600 орчим төгрөгийн алдагдал хүлээж байгааг шатхуун нийлүүлэгч аж ахуйн нэгжүүд сангийн яам болон уулуурхай яам нь мэдэгджээ. Тиймээс литр тутмын үнэ 6 дугаар сарын 12-наас эхлэн шат дараатай нэмж алдагдлаа нөхөх талаар дээрх газруудад мэдэгдсэн байна. Аж ахуйн нэгжүүдийн бүтээгдэхүүний үнийг төрөөс зохицуулах боломжгүй учраас шатхууны үн нэмэгдэж эхлэх нь тодорхой болоод байгаа юм. Гэхдээ шууд 600 төгрөгөөр нэмэхгүй харин баг багаар буюу үйлчилсэн байдлаар нэмж алдагдлаа барих хэмжээнд буюу литр тутмын үн цаашид 600 төгрөгөөр нэмэгдэх хэвжээ.